За, ингээд шөнө замд явж байна. Манайхан шөнийн гэрлээ шилжүүлэхдээ жоохон хойрго байна. Хурд хурд гэрлэлтэй машинууд аймаар их явж байна. За, тэгээ гэрэл шилжүүлэх гэхээр шилжүүлэхгүй байна. Тэгэхээр зэрэг хол явж байгаа нэг нэгэндээ бас гэрлээ шилжүүлмээр байна. Саяхан манай нэг дүү хөдөө явж байгаад гэрлийн гялбаанд ороод яг энэ тойрох хөдөлгөөн дээр явчаад замын хажуугаар орчихсон, азаар бүсээ зүүцэн явсан тулдаа амьд гарсан байсан. Тэгэхээр зэрэг манайхан гэрлээ шилжүүлэхгүй бол бас бусдадаа бас хэцүү байдал үүсдэг гэдгийг ерөөсөө ойлгохгүй байна. Тэгээд дээрэс нь яг зөрж байгаа хүмүүс ч одоо яг хэн явж байгааг хэн ч мэдэхгүй шүү дээ шөнө. А ойрын төрлийн хамаатан явж байж магадгүй, хамгийн сайн найз ч явж байж магадгүй. Тэгээ өнөөдөр холын гэрлээ шилжүүлэх бол бас холын гэрлийн зулын гэрлээ битгий солиорой гэж та бүхнээс хүсэж байна. Тэгээ бүгдээрээ гэрлээ бүгдээрээ хамтдаа шилжүүлж нэг нэгийг хүндэлж яваарай. Таны алтан ташаар зам өлзийтэй байг.